айл E4 түлхсэн манахаас C6 айл морой C3 руу гаргаж ирсэн манахаас D5 түлхэж төв авах орлого хийж гин. Айл ED идсэн манах зөрүүлээд CD идсэн. Айл B5 дээр ноён руу шалж гин. Шалгалт нь хамгаалсан. За мөн айлын морь одоо манай D5-ын хүүг идэх боломжтой болж байна. Тэгэхээр манай хүүгээ хамгаалах шаардлагатай. За мөн айл бүр 2-ын хүчээр манай хүүгээ идэх чинь. За энэ үед бол манайх E6 түлхэж хүүгээ хамгаалсан байгаа. За бирсээ D3 дээр авчирч тэмээтэйгээ холбож байна. Энэ тэмээтэйгээ A6 түлхэж тэмээ рүү хатглаа. Тэмээ A4 руу хойшоо ухарлаа. Ухрахт нь харын тэмээ идсэн. Айл мороор идсэн. За манайх F6 дээр моройгоо хөгжүүлэлтээ хийж гин. Айл F3 түлхсэн. B5 хүүгээ түлхэж морь руу хатгсан. Морь C5 дээр дангаараа сул манад руу орж ирсэн. Муунуудл нэмэх 4.8 байна. Морийг идсэн. Айл E2 руу бирсээ татсан. За энэ бирс манай энэ ноёны харалтаа босоо шугамд байна. Тэм учраас манайх богинотолтой сэлгээ хийсэ. За айлын дараагийн хөдөл бол D3 буюу тэмээний хөвлөө нээсэн. Манайхаас C6 2 морины хамгаалалт. C3 түлхсэн. Манайхаас D4 хүүгээ солилцээгээ D4 түлхсэн байгаа. За B4 түлхэж манай тэмээ рүү хатгаж байна. Тэмээгээ татсан. Айл B2 үүнийхээ харталт тавьж солилцээ гэсэн байна. За манайх энэ үед нь солилцоогыг явсан байгаа. Эдсэн. Морой D5 дээр тэмээр нь товтлсон. Тэргээс C1 дээр авчирч тэмээгээ хамгаалж байна. Манайх эдсэн. C3-тэй тэргээр ийдсэн. Одоо энэ харын тэмээгээ ашиглаад дараас хийх боломжтой байсан учраас дараас хийсэн байгаа. Дараас хийлээ. Дараас ихэд айл бирсээрээ хааж хамгаалсан D2 дээр тэмээгээ айлын тэргийг идсэн. Манай тэмээг бирсээрээ C3 руу түлхэж идэж гин. Идээд манай C6-гийн морилуу айлын бирс товтлж гин. Энэ морь маань сул байна гэсэн үг. Бирс морь хоёроо холбосон. Энэ хоёроо холбосон гэсэн үг. За манай морь D4 дээр байгаа морилуу 2-ын хүчээр товтлж гин. Товтлоход нь шалж үдсэн байгаа. Айл одоо сэлгээгээ ингээ хийгээгүй. Байсан учраас тэрийг ашиглаж шалсан гэсэн үг. G3 түлхэж бирс рүү хатгсан.
буцаагаад бирсээ татсан. D8 дээр татсан. Манай морийг идсэн. D4-ээр D4-тлэгч морийг идсэн. Зөрүүлээд C8 дээр тэргээрээ бирс рүү натгсан гэсэн үг. Айл энэ муу нүүдэл хийсэн C6 C6 нүүж манай D8-ийн бирс рүү довтлно гэж бодсон байх. Гэхдээ энэ маань өөрөө манай тэрэгний дараасанд орцсон учраас байхгүй солилцоо марк юм болчихно. Айл мориороо бирс идлээ зөрүүлээд би бирсийг идэнэ. Гэхдээ энд нэг ялгаатай юм. Борны дараагийн буудал нь бас энд байж болохоор байгаа. Гэхдээ ашиггүй бирсээ айл алчна. За тэгэхээр манай дараагийн нүүдэл бол D4 байсан. D4 буюу C6-гийн морилуу 2-ын хүчээр давталж байгаа гэсэн үг. Мөн морийг одоо мориноос бирсээ зайлуулсан гэсэн үг. Мориагаа тэгэхээр ийшээ шууд давталж магадгүй. Манай бирсийг идчих магадгүй байсан учраас. За айл тэнгууд энэ дээр сэлгээ хийсэн. Сэлгээнгууд тэргээрээ C6 дээр тавьж идсэн. 2-ын хүчээр байгаа учраас идсэн. Айл бирсээ D2 дээр хүүний гаар тавьчих нуусан. За нэг шалаад үтсэн байгаа. Айл G2 руу зугтсан. Энд G2 руу зугтахад яг ноён бирс 2 дээр энэ талаас нь дараас их боломж харагдсан байгаа. Тийм учраас дараагийн нүүдэл бол бирсээ яг энэ буудал дээр тэргээ тавьж хагаад бирсээ хамгаалж хагаад дараас их боломж харагдсан. Ингээд А4 дээр бирсээ тавьсан. Айл энэ буудлыг тэргээрээ хамгаалсан. За манайх тэргээ давхарлсан дараагийн нүүдэл. Тэгэхээр C2-ийн буудал бол манай талаас 3-ын хүчээр айлын талаас 2 бодны хүчээр давталсан байгаа. Айлын дараагийн нүүдэл B2 дээр байсан. За ер нь бол B2-лтгүй ингээд ер нь шууд буугаад өгсөн байгаа. Учир нь яг C2-ийн буудал дээр байсан болвол идээд хамгийн сүүлд манайх бирстэй үлд байсан байгаа гэсэн үг. За ийм учраас айл бүжгсэн.